Урс хандрыг холбсон хором мөч бүр бидэнд үнцэнтэй. Үр холбооны үйлчлэг хэрэгжтэй цаг бас хөөрхийн тул бид аюулгүй ажиллах өдөр бүр мөрдөн ажилладаг. Энэ үнцнийг үлэн үлдээх тэмүүлэл биднийг амжилт өөд хөдөлдөг. Бид дэлхийн стандарт хүрсэн аюулгүй найдвартай үйлчлэг тавхын тул болно. Монгол орон даяар харилцаа холбооны тэргүүлэгч үйлчлэгийг хэрэглэгчдэд хүргэж ажиллах нь бидний эрхэм зорилго. Бид хэрэглэгч бүрийн сэтгэл төрсөн чанартай үйлчлэгийг үзүүлж байгаадаа баяртай байдаг. Mobicon Corporate харилцаа холбооны салбарт анхудаа олон улсын чанарын удирдлагын тогтолцооны стандарт, олон улсын мэдээллийн аюулгүй байдлын удирдлагын тогтолцооны стандарт, хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын удирдлагын тогтолцооны стандартуудыг амжилттай нэвтрүүлэн ажиллаж байна. Mobicon Group.